За сайн байна уу? Бүгдэнд нь энэ өдрийн мэнд хүргэе. За хичээл дарна. За өнөөдөр хичээлээр нэгэн эрчимтэй тасгалууд явуулж байна. За эхлээд амсгалын цагаар яа уртаар амсгал авлаа. Удаа нар гаргая. Хевлээдтэй дараа амсгал авах хевлээд өгөө гарах хевлээдтэй авлаа. Гаргалаа. Авлаа. Гаргалаа. Маш сайн. За одоо дөрөв тон амсгал аваад дөрөв тон төгжөө дөрөв тон гаргая авлаа. Төгчлээ. Гаргалаа. Авлаа. Төгчлээ. Гаргалаа. Авлаа. Төгчлээ. Гаргалаа. Нэг удаа авлаа. Төгчлээ. Гаргалаа. За. 4 тоо амсгал аваад 8 тоо төгжөөд 16 тоо гаргая авлаа. Төгчлээ. Гаргалаа. Авлаа. Төгчлээ. Гаргалаа. Авлаа. Төгчлээ. Гаргалаа. За толгой оргоос дэше санал уртаар амсгал авъя. Толгой урагшаа сунгаа. Зөөл нэш амсгал авлаа. Хошоо дээл их үзөний уртлын хэсгийг сунгаа. Зөөл нэш. Баруун тал руугаа сунгаа. Зөөл нэш. Зөөл руугаа сунгалаа. Баруун тал руугаа тойргоо эргүүлээ. 1. 2. Амсгал. 3. 4. Зүүн тал руугаа эргүүлээ. 1. 2. Амсгалж. 3. 4. Зөөлн дэш. За. Одоо мөрнөөс хош эргүүлээ. 1. 2. Амсгал. 3. 4. Хош эргүүлээ. 1. 2. Амсгал. 3. 4. Хош эргүүлээ. 1. 2. Амсгал. 3. 4. Хош эргүүлээ. 1. 2. 3. 4 мороноос аа бүхтэл адилхан тушаа. Зөөлн биш хош хийлээ. Зөөлн биш. За. Тэнчнес хийлээ. Ярч үтэх юм. Яхнаа. Мэдрэхэд сэргээлт явж байгаа тийм ээ. Баруун тал руу тайрвар нуруу. 2 хамсгал. 3 хамсгалээ. 4 зүүн тал руу эргүүлээ. 1 амсгалж уу. 2. Амсгалж уу. 3. Амсгалээ. 4. Зөөлн гэж амсгалаа. Гаргалаа. Жудлуугасан уу. Зөөлн гэж амсгалаа. Гаргалаа. Урагшаа сунлаа. Зөөлн гэж. Хөл солилоо. Дахиад урагшаа суна. Маш сайн. За, биш. Бүгдлөөд баруун тал руу ташаа. Харуул. 1. 2. Амсгал. 3. 4. Зүүн тал руу харуулъя. 1. 2. 3. Амсгалъя. 4. Гар дэлгээ жижиг гин. 1. 2. 3. 4. Зүүн тал руугаа. 1. 2. 3. 4. Дэшээ сунлаа. Гаргалаа.
Маш эргүүл амлаа гаргал. Авлаад ишээ. Гаргалаа. Лог гаргаад авлаа. Гаргалаа. Жирнийхээ сони авлаа. Гаргалаа. За аваад бүгд илүү авлаа. Хош хийлээ. Маш сайн. Зөөлш. За бүтсний уурцэгтээ гараад гараад толгой оронгосоо дэшээ суннаа. Хамсгалаглаа гар дэшээ. Гараглаа. Хаа шилнэ. Амлаар урагшаа. Гараглаа. Баруун уул хана. Барьлаа. 1 2 хамсгал 3 сайн сууны 4 5 хамсгал 6 хайтал хаасныг босоо. 7 8 гар тавигдаад ташаа шахаа 1 2 хамсгал 3 4 5 6 7 8 өвдөг тавигдаад хошоо шахлаа. Энэ дээр цэж мөрийг сайн дэлгэдэг үг. 1 2 эсвэл гар өвдгөн дээр авлаа. 3 хошоо шахаа 4 5 ташаа сандаа шахаж 6 7 8 гар тавигдаад планк явлаа. 1 2 3 4 5 сайн урлуугаа дэше босч байгаа 6 7 8 9 өшөөсөн 10 11 цэжиг сайн дэше мөргөш 12 13 мөрийг сайн дэше 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 байна 25 26 28 29 30 31 32 33 34 35 36 37 38 39 40 41 42 43 сайн байж 44 45 46 47 48 49 50 51 ажилч нь 52 ингэж нуу багш 53 шүү сайн жийч 54 55 56 58 59 60 бүгд тавигдаа чадвар ангаа шахлаа. Амсгалаад гаргая. Ногоор шилжээ. Энэ дээр хэрвээ тохоо ингэж шахтлагдчихвэл тохоо баасар юм болчих. Ер үзүү дэшээ. За энэ үлмийг үзчихлээ. Миний уртлын хэсэг сан сунгаж өгөр. Баш арсан нөхөр. Баруун талаар дадлаа. Авлаагаар дэшээг. 2 3 амсгал 4 5 6 7 8 тавилаа. Огшоо. Авлаагаар дэш. Гаргалаа. Авлаагаар дэш. Гаргалаа. Авлаа. Гаргалаа. Зүгэл хана. Авлаагаар дэш. 1 2 хамсгал 4 4 хамсгал 5 6 7 8 тохоо тавиад 1 2 3 энэ хада 4 өгдөг босоогоос 5 ташаа сайн шахчих 6 7 8 яг наана өгдөгөө тавиад угшаа гүн суугаад хошоо эсвэл өвдгөн дээр гараа тавиад амсгал аваад гаргая. Хошоо шахаж 1 2 амсгал 3 4 амсгал 5 6 7 8 гар тавигдаа планк руу шилжиж 1 2 дахиад 3 4 амсгал 5 6 7 8 9 10 11 12 13 14 15 16 17 18 19 20 21 22 23 24 25 26 амсгал 27 28 29 30 сайн барайраа 31 32 33 34 35 36 37 38
30, 40, 41, 42, 43, 44, 45, 46, 47, 48, 49, 50, 51, 52, болчингоч ажиллаж байна. 53, 54 сайн шахараа, 55, 56, 57, 58, 59, 60, 60 гэнэ. 1, 2 амсгал, 3, 4 амсгал авлаа. Гаргалаа. Мөргөш шилжээд магаар баслаа. 1, 2 руу хүзүү дээш, 3 амсгал, 4 өгшөөс, 5, 6, 7, 8 доош харсан нөхө. 1 амсгал, 2, 3, 4, 4, 5, 6, 7, 8 амсгал агаад гарахаа зүү л улаадлаа. Авлагаар дээш, 1, 2, 3, 4, 3, 4, 5, 6 амсгал, 7, 8 гар тавигтаа. Баруу уур, даяр урагш амсгалаа болов. Гарахлаа, толгой шилдэн дээргээр бай. Маш сайн авлагаар дээш. Гарахлаа, намастай. Окей. За, одоо энэ чинээс хоёр хөл. Хоёр хөлөө нийлүүлээд гудасны урд цэлтэй зогсон. За, хаагийн дээр хагас үл мэд гаргалаа. Сууж өгөөд авлагаар дээш. 1, 2, 3, 4 хагас үл мэд шүү. 5, сайн сунгай, 6, 7, 8 доош толгой шилжүүлээд. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8, 2 урагшаа. Гаргалаа, баруун улхана. За, одоо энэ дээр үсгийн тавиад үлмэн урагшаа. Дүү шулуун жийгээд. Хоёр хөл хоёулаа шулуун. Амцхал авлаа. Гаргалаа, толгой шилжүүлэн дөхөргээд барья. 1, 2, 3, 4, 5, 6, 2 гарч ихтлээ. Дээш 7, на зүүлний спорт тал зүүнгээр тавилаа. Баруунгаар урагшаа суугаад харц гарын зүүн рүү. Харц гарын дотор талаар таазар уух. 1, 8, 2, 3, 4, 5, 6, 7, 8 баруунгаар тавиад зүүнгаар дээш. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 доошоо гүн суугаад авлагаар дээш. 1, 2 үндсэн явж аваад 3 амсгал, 4, 5 амсгал, 6, 7, 8 амсгал аваад гаргаад дарч аваарлуу. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 амсгал авлаа. Гаргалаа, зүүл нэртэр тол зүүнгаар тавиад баруунгаар дээш. 2 амсгал, 3, 4, 5, талаа сайн шахаа, 6, 7, 8 баруунгаар тавиад зүүнгаар дээш. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8. За, одоо энэ чинээс доош харсан нохоор шилжтэй. 1, 2, 3, 4 аваад гарахаа. Баруун уулгатаа зүүн хөл хэсгийг тавиад үлгэн баг зэрэг урагшаа. Баг зэрэг мэргүүлээд чинь өнгөрөөс. Зүүн баруун хөл хоёулаа бүтэн уулгах тавьдсан байгаа. Хоёр удаа хоёулаа шулууж ирсэн байна. Толгой шилхэн дээр үнэ. 1, 2 болгож толгой яваад дээш хаш шахлаад. Хүргээ. 3, 4 амсгал. 5, 6, 7, 8 баруун хөл хэсгийг тал баруунгаар тавиад зүүнгаар урагшаа сунгаад харц гар нэвтрлээ таазар. 1, 2 амсгал. 3, 4 амсгалээ. 5, 6, 7, 8 зүүнгаар тавиад баруунгаар дээш. 1, 2, 3, 4, 5, 6, 7, 8 дашаа доошоогоор дээш. 1, 2 амсгалээ. 3, сайн сонгоё. 4, 5,
6 7 нэг амжилт авлаа. Гарлаа. 2 өгдөг. Аа би энэ ч яг ташаа. Ташаа ташаа ягсаа. Шахаж өгөөд би энэ ч 2 хүн дээр 2 хүн дээр нэрчээ. Баруун хөлгөөд сануулаа зүгээр шулуун жийг. 3 4 5 6 7 нэг амжилт авлаа. Гарлаа. Баруун хөлгөөд талбараа гартаа зүүн ба дээш сүмдэйг. 2 амжилт. 3 4 5 6 7 8 амцгал аваад гаргая. Зүүн гартаа баруунгаар дээш. 1 2 амцгал 3 4 нуруу гүйц хэрэгж чад 5 амцгал 6 7 8. За доош орсон нохоо. Гүйц сайн сонгож ирэй. Маш сайн. Баруун хөл тавигдаад зүүн хөл дээш өргөөд. Энэ хавтаа доош орсон нохоо байсан тийм үү? Амьсгал аваад гарахад баруун уулаа өргөжлөөр би бодсны гол цэвтчих. За тэгээд зүүн хөл дээш өргөлөө. Амьсгал аваад гарахад толгой доош байлуулах. Хөл рүү байгаа сайн шахаж өгье. 1 2 3 4. За уулаа зүүн хөл тавиа. Баруун хөл дээш өргөлөө. Амьсгал аваад гарахад хайлуулах. Хөл рүүгээ зээж шахаж өгье. 1 2 амьсгал 3 4. Маш сайн. За энэ ч бас дахиад гар өргөж явлаа. Амьсгал аваад гарахын талаар шилдэн өргөнөлөө. Авлаа гар дээш. Намасте. За. За. Амьсгалын цогцол хийгээд хичээл дууслаа. Уртаар амьсгал авъя. Таны дотоодод шуурж байгаа бүхшүүр намжиж арилж байгаа мэдрээрээ. Өөрийн дотоод урсгалуудаа мэдрээ, бие сайхан суллаад хүн амгалан ороорой. Бүгдээрээ хамжилт өгсөн. Гарагийн хичээлээ онцлоо. Баярлалаа.